Ер нь бол энэ одоо 5-6 жилийн хугацаатай одоо Баянгол хөгжил хотхон гэж байгуулъя. Энэ дотор эхний ээжинд 1500 одоо хүртэл прессийн одоо орон сууцыг байрыг ингээд эхний одоо байдлуудыг бол прессийн орон сууцнаар оруулъя. А цаашдаа ер нь бол нэг 10 жил хүртэл хугацаанд багтаагаад нэг 10-15 мянган айлын прессийн орон сууцтай болъё. Энэ прессийн орон сууцыг зарахгүй, бодлохгүй зөвхөн хэрэгцээтэй тэр айлууд дээр прессийн орон сууц амьдардаг. А дараа нь өөрсдөө өөрийн гэсэн боломжтой усыг өөрөө одоо байсан хөдөлгөж аваад шилжээд гадтай оронд нь одоо шаардлагатай өөр айлууд нь ордог. Ийм эргэлтийн байдлаа болъё гэж ингэж одоо бид нар тооцоод нэрийн төслийг бол эхлүүлсэн. Тэгээд сая эхний 100 айлын байрыг бол одоо шавын тавиад ажил эхэлсэн гэж дөрөв манай хотдээ дараа хэлсэн. 9 сарын 10 сарын үед энэ байрууд ашиглан орно. Монгол Ардын намын эрх барьсан 4 жилийн бүрийн хөтөлбөрийг та дүгнэж хэлэхгүй юу? За, ард түмнээс нь бас жоохон амьдралаас хол байсан болов уу гэж боддгийг. Яг одоогийн байдлаар манай хорооны өрхүүд иргэдэд бас мэддэгдэхээр тийм одоо юм хийж чадаагүй л гэсэн өөртөө дүгнэдгийг. Баянгол дүүрэгт чинь Ардын намаас улсын хурлалд дийлэнх нь сонгогдсон байдаг. Зөвхөн одоо эрдэн гишүүн ба сонгогдсон байдаг. Гэтэл дийлэнх улсын хурддаг суудлыг авчаад Ардын намын гишүүд маань одоо юу хийсэн бэ бол сан тодорхой бол хэлж мэдэхгүй байна. Ядуур л их байна, айгүй хэцүү байна нэрэ. Амжиргаа би бол өөрийгөө их боломж болж гэнэ гэсэн юм. Гэтэл бас сүүлийн үед ерөөс үнэхээр болохгүй байна. Өөрийгөө бас нэг дундаж төвшний хүн гэж бодоход бас л тийм биш болоод л байна шүү дээ сүүлийн үед тий. Ядуур л ахталт бол хэрэгсээ хитрээд байна шүү дээ тий. Энэ хүмүүстэй тал дээр одоо нэг ямар нэгэн арга хэмжээл авмаар л байна да. Монгол Ардын намч нь одоо ирэх хэрэгжсэн болохоор зэрэг хийчих юм бол үнэхээр байх байгаа шүү дээ. Хэдий хоёр ман намын төлөөлөгч гарсан ч гэсэн одоо дүндэ жанцсан нөтрган бат хэлдэ тий. Тэр хүмүүс бол одоо манай лав манай эндээс гараагүй гэж хэлээ. Манай Баянгол дөрөвч 11-р хооронд иргэд бид. Тэгээ тэр хүнд нэг бид нар төлөөлөд нэхрэлт гарсан юм чинь гээд очиход танаа хараанаас би гараагүй учраас тэр гарсан үнтэйгээ яэр гэж хэлдэг хүн шүү дээ. Дүндэ жанцсан гоч чинь. Тийм учраас бид нар төлөө тийм гарсан Монгол Ардын намаас гарсан төлөөлөгчдөр юм хийгээгүй бид нар үнэхээр өнөөдөр эрдэнэ гүшүүн маань яг ганцаараа ч гэсэн бас бидний төлөө хоошин явуулж исэн юм бол гаргаад бид нар ч дандаа энэ хүнийгээ сонгоод ингэ шавцсан болохоор энэ хүнээ л хараад байжсэн шүү дээ. Одоо бол одоо энэ 20 оныхоо сонгуульд манай Баянголчууд зөв сонголт хийх байх ямар ч хэлсэн. Эмдгийг оруулаа гэж хүмүүсийнхээ ирээдүйнхээ төлөө бид бас санаа тавьж ажиллаж байгаа. Ахмад настангуудаа зориулсан бид нар улсын хэмжээнд хамгийн анхны ахмадын эмдгийг одоо 60 ортой ахмадын эмдгийг бид ашиглан болсон. Өөр яаж аймаг дүүх ахмад зориулсан эмдэг байдггүй. Хамгийн анхны эмдэг бид оруулсан. Цаашдаа хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэлээр ажиллана. Баянголын ахмадуудад зориулсан амар зөвлийн газрыг мөн байгуулахар бид судалгаа хийж байна. Ахмадуудад зориулсан олон одоо бүтээн байгуулалтуудыг хийх болно. Хороо болгон дээр ахмадын чөлөөт цагийн төвүүдийг байгуулахар мөн төлөвлөж байгаа. Гэхдээ ингээд зорьсон зорилго хийх гэж хэрэгжүүлэх гэж төлөвлөсөн олон ажлууд байгаа.